Hi guys, бигээ байна. Өнөөдөр буян тухай хоёр хотхон дээр ирсэн байна. Солонгосоос ирээд нэг удаагүй байгаа. Одоо 2 сар гаруй болж байна. Эцэгт ийм олон хотхон баригдсан ч мэдэхгүй байгаа. Тэгээд та нартай хамт ингээд танилцаад яваад байгаа. Буян тухай хоёрын хувьд бол Хан уул дүүргийн 21 дугаар хороонд байдаг юм байна. За, тэгээд энэ барилга маань болохоор 2018 онд ашиглалтанд орсон. Давуу талын хувьд гэх юм бол 300 эмнэлгийн замын хойно ойрхон байдаг. 163 дахь сургууль ойрхон байдаг. Дотроо нэг цэцэрлэгтэй юм байна. Гаднах орчин гэх юм бол энэ хүүхдүүд ингээ бужигнасан том community байна. Нэг лифттэй юм байна тий. Тэг давхартаа энэ чинь юу лээ 6 айлтай юу лөө. Өвөл бол ерөөсөө энэ утаа байхгүй юу? Би нэг дөрөв тавд нэг байр хүн санал болгох гээд. Орчин тойрны нэг мэдээллийг нь аваа явж байгаа. Монголд нэг удаагүй байгаа юм. Энэ одоо танилцуулагчаа байр бол 9 давхар барилгын 5 давхар 923 м квадрат юм байна. Урагшаа харсан цонхтой. Тэгээд тэр орж байрлалаа танилцъя. Энд бол ингээд шүүгээ мүг хийж болох юм байна тий. Шүүгээ хийх юм байна. Үгүй, засвар масвар хийсэн юм шүү. Аа, тийм байна тий. Гэхдээ за ингээд нойлно. Шууд. Оо, энэ өрөөний зохион байгуулалтын хувьд бол гоё юм байна. За, ингээд том өрөө. Аа, энд гал тогооны хэсэгтэй хөөрхөн. За, ийшээ орлоо. Нэг жижигхэн өрөө. Унтлахны өрөө. Тонтойгоо тий. Мэн тий. Эхнэрээ эмэгтэйчүүд. Ингээд шууд. Энд хамгийн гол нь агаар нь гоё байгаа тий. Өвөл бол давуу тал гэх юм бол Тэгээ одоо энэ урд тал юм баригдахгүй байна. юм. А, эмэгтэй болохоор шууд нар ингээд харуцтай. Дулаахан юм биз дээ чи, өвөл мөвөлдөө сайхан дулаахан. Усны асуудал бол байхгүй.